За, Амар-Түвшин дарга, яг тодорхой миний асуусан асуулт, сонирхсон асуултанд та яг гүйцэд бас сайн хариулж чадсангүй. Хамгийн сүүлийн засгийн газрын саяын хаврын хэлэлцүүлгийн утааны тухай хэлэлцүүлгийн засгийн газарт өгсөн үүрэг чиглэл тогтоолыг та нэг би яг ингэ бүгд дурдсан тий 1 2 3 4 5 ч гэдэг юм уу. Тэгээд дурдаад тахта тэгээ яг энэ тогтоолын хэрэгжилтэн дээр өнөөдөр нийслэлийн удирдгуулд хэрхэн ямар арга хэмжээ авч ажиллаж байгаа вэ? Тэр талаараа тодруулъя. За, 5 номер хариулъя. За, эрхэм гишүүний асуултанд хариулъя. Нийслэлийн агаар хүчинд бохирдолтой тэмцэх газрын дарга Мөнхбаатар байна. За, Улсын хурлын 53 дугаар тогтоолын дагуу засгийн газрын хэрэг эрхлэх газраас бол манай дээр бол асуулга ирүүлсэн. Тэрний бэлэлтийг бол хүргүүлээ явсан байгаа. За, яг энийг тодорхой дурдах юм бол төсвийн мөнгөөр бол одоо хагас кокс авах нь өөрөө хуульд нийцэж гинүү гэдэг байдлаар бол асуудал бол тавигдсан байдаг. За, энэ чинь бол таван толгой түлш компани жил болгон Эрдэнэс таван толгой компаниас одоо татаас авч 300 тэрбум төгрөгийн татаас авч шахмал түлшийг бол үйлдвэрлэдэг. Аа, тэгээд яг энэ мөнгөөрөө ахиад нийслэл улсын төсвөөс нэг төгрөгийн ахиж нэмэгдэл гаргахгүйгээр тухайн төсөвдөө тааруулан хагас коксыг бол худалдаж авч байгаа учраас энийг бол одоо улс нийслэлийн төсөв гэж бол бид нар бол үзэхгүй байгаа. За, дээрэс нь 53 дугаар тогтоол дээр агаарын бохирдлыг бууруулах үндэсний хороог бол ерөнхий сайдаар ахлуул гэдэг ийм чиглэл бол гарсан байсан. Энэ чиглэлийн дагуу агаарын бохирдлыг бууруулах үндэсний хороог бол ерөнхий сайд бол ахлаад бол явж байгаа гэж бол хэлж болно. За, дээрэс нь өмнөх асуулт руу эргээд ороход бол ер нь бол хагас коксыг бид нар бол 10 дугаар сарын байдлаар бол туршиж үзсэн. Агаарын чанар дээр бол одоо шинжилгээ хийсэн. За, энэ шинжилгээ хийхэд бол одоо хүний биед хамгийн хортой гэж ярьдаг CO маань өнгөрсөн жил 1177 микрограмм метр куб байсан бол энэ жил одоо 1053 микрограмм метр куб болж бол багассан байгаа. За, NOx, SO2, PM10, PM2.5 эднэр бол өнгөрсөн жилүүдтэйгээ эднэр харьцуулах юм бол одоо 10-аас 15 хувиар бол буурсан гэсэн ийм судалгаа манай агаарын чанарын суурин 19 харуул дээр бол гарч ирсэн бол байгаа. За, ахиад 50 53 дугаар тогтоол бол үндсэн агуулга нь бол ерөөсөө яг энэ хагас коксыг төрийн болон орон нутгийн өмчөөр одоо авах нь өөрөө хуульд нийцэж байгаа үл гэдэг ийм асуудал байсан. Тэгэхээр энэ дээр бол би өөрийгөө хариулсан гэж бодож байна. За, Батчим гишүүн тодруулъя. За, та бас хариулж амжсангүй. Тэгэхээр та одоо энэ хаврын тэр 5 сарын хэдэнд хийсэн их хурлын гишүүдээр одоо бүрдүүлж юу яасан шүү дээ. Тэр том хэлэлцүүлэг хийчээд байхад өнөөдөр засгийн газраас засгийн газарт хүргэсэн тэр тогтоолын шийдвэрүүдийг та өнөөдөр мэдэхгүй байна л даа. Энийг уншина. Та дахиж энэ дээр бүр ажиллах ёстой байна. Яг бол ердөөсөө шал өөр юм яриа явчлаа л даа. Жишээ нь энд ингэж байгаа шүү дээ. Гэр болон барилга байгууламжийн дулаан алдагдлыг бууруулах стандарт боловсруулан батлуулна гэсэн байна. Энэ стандартыг боловсруулсан уу? Ингээл нэг шийдвэр нь байхгүй. Яг ийм чиглэл өгсөн шүү дээ. Тэгэхээр та энийг сайн дахиад судлаад эргээгээд та нэг дахиад дараа нэг уулзалтан дээр хариулсан дээр байхаа..